одоо тэмцэлтийн явдалд одоо өртөж өрхөө алтан амиа авсан одоо бид нар бас холбооныхоо нэрийн өмнөөс бацаахандаа бас одоо гүн эмнэлэг хийж байгааг үнэний нөхөр хүлээж авна уу одоо бид өхөн замтайгаа байн хамт байна гэдгийг бас одоо хэлээ. Тэгээ ийм одоо учир шалтгааны улмаас бидний энэ цуглалт бол энэ хүүхдийн сайн сайхны төлөө ирээдүйн болсон өрх хүүхдүүдийнх одоо сайн сайхны төлөө дээр нь хэдэрман сайхан амьдрын төлөө нийгэм хариуцлагатай байхын төлөө бодрос энэ удаагийн зөвлөлтөд зохион байгуулж байгаа гэдгийг бас та бүхэндээ хэлхийг хүсэж байна. За ингээд маршрутаа тэгээд дарханд очоо бид нар дарханы нарны хүүхдүүд асах газрын хүүхдүүдтэй бас уулзаад тэдэндээ бас бид бэлэг бэлдсэн байгаа хандлага бас зовлуулна. Иймэрхүү удаа арга хэмжээнүүдийг одоо энэ удаа зохион байгуулна. Тэгээд явах маршрутын талаар хэвлэл хэлтийн талаар бүх сайхан дарах. За өнөөдөр энэ дахан хурд аялд үргэлжилсэн бацагчтай бүгдээрээ баяр хүргэе. Ингээд Монголын Харлы дээр үзсэн сонирхчдийн Монголын холбоо, Монголын бацагч сонирхчдийн холбоо, Mongolian Chalkers Brotherhood, Dead Falcons, Storm Riders клубын гишүүд энд одоо цугласан байна. Тэгэхээр энэ аялд болохоор одоо сая та бүхэнд сайн ойлгогдсон байхаа гэж бодож байна. Аялын зорилгын талаар одоо би маршрутыг танилцуулъя. За одоо энэ бид нэр бас судах хүдээ ордны өмнө суралцсан байна. Эндээс одоо соёлын төвөөрөө Монгол улсын их сургуулийн нэгдүгээр байраад аваад Чингис сургуулийн хажуугаар явна. Бүхэн өөрөө 14 зам 3 төрлөөр хороод сафороо тэгээд нарны замыг яг тэр талаас нь хаанцсан байлээ. Сая би одоосон гэхгүй. Шууд 22-ын 40-оор яваад тэгээд нарны замаас өдр урхан дээр хоолно. А тэгээд дахан дээр шууд дараагийн зогсоол болно. Тэгээд дахан дээр бас заагн дээрээ хараад очих хэрэгтэй. Тэгээд хоцтой явахгүй ариун хоолх гэдэг Солонгос хоолны газар. Солонгос хоолтой газар байна. Нэг санах тийм дээр саяа яг Солонгос хоолны газар болохоор шууд Ичон болчихсон. За ингээд өртөөжин зочд буудалд бид нар амархлаа. Бид нартэй цуг бол бас өчигдрийн өдөр цагийн тоглолтыг хийсэн хамт олон явна. Тэгээд энд бас дахны талаар арай бид цагийн тусгийн тоглолтын одоо дахан хөтөл болно. Ингээд дараагийн хөтөлсөй дараа өглөө нарны хөтөлд асрах газрын хөтөлд уулзаж бид хандлуу одоо бидний хөтөлд тоглолтыг бас сонирхэх юм байгаа. Ингээд Улаанбаатар руугаа чиглэн хөтлөх юм аа. За ийм аялын маршруттай байгаа. Ингээд амжилт хүсье. Бид нартай цуг одоо олон хүн бас тэр санаагаараа явж байгаа шүү. Энэ одоо намар ажил ихтэй зарим амжаагүй ч гэсэн хэлээрээ гэж дамжуулсан. А бас тэр далбаг та бүхэн танилцуулахад бас peace гэсэн энэ peace logo-ыг авч явж байгаа. Энэ бол манай одоо хүүхдийн ирээдүйн төлөө, хүүхдийн аюулгүй байдлын төлөө эцэг их бид нар ер нь бацагч бүгдээрээ л аав нар ихэнх аав нар байгаа бүгдээрээ бид нар ирээдүйн одоогийн аав ээж нар ч байна одоо. Тэгэхээр дандаа өөр хүүхдэд сайн сайхныг хүсч санаа зовж одог ийм хүмүүс. Тэгэхээр бидний өөрөөсөө ихэлсэн хариуцлага эргээд өөр хүүхдэд минь сайнаар нөлөөлөх ёстой гэдэг утгаар бид нар энэ одоо энэ хариуцлага байдлын олноос цаагны шинж шинж чадвар их тань логоныг авч явж байгаа маа ингээд энийг бас бид нэг мэдээлэл юм бодод дараж ярьсан байгаа ингээд манай цуглалт одоо явахдаа бас нэг нэгэн утга санаа илэрхийлж явж байгаа юм бас би нийгэм тустай нэгд юм хэлсэн зүйл болж байна гэж үзэж байгаа маа.
дотор хоёр игнэгээр хотоос гараад нэг нэг игнэгээр явна. Хотоос гараад нэг игнэгээр хотоо зайтай 10 метр зайтай. А хот дотор бол урднаа гэдэг өөрсдөгөөр явна. За ойлгосон уу? За асуулт байна уу? Байхгүй юу? За бүх юм окей гэсэн. Тийм учраас одоо аюулгүй байдлаа сайхан хангана. Хоорондын зай талбайгаа сайн барьж өг. Замын хөдөлгөөн их байна. Хүн амьтантай мөргөлчихвээ. Машин техниктэй сүргэлчихвээ. Тэгэд одоо ямар нэгэн одоо аюулгүй байдлаа сайн хангаж, ямар нэгэн асуудалгүйгээр бүгдээр явах ёстой. Бидний одоо таа бүх маань бүгдээр харж мэдж байгаа. Урд нь олон удаа бас арга хэмжээний байгуулагдсан учраас бүгдээр сайн мэдж байгаа. За ингээд айн замдаа гарцгаая. Залуучуудаа. За бүгдээр нь амжилт хүсье. Алах хүсье. Алах төшөлт шиг төшөлт өрөө өрөө төшөлт шиг өрөө өрөө гэдэг. Сайн баярлалаа. Дахиад үргэлжлүүлэн. За амжилт хүсье. Сайн байна. Я тут не могу стоять. Я тут не могу стоять.